За өдөр болон бусад мэдээллийн дэлгэрэнгүй та бүхэн даваагарын цагийн үрд мэдээллийн хөтөлбөрөөс хүлээ авч үзээрэй. Rio Tinto Group болоод Turkish Steel Resources компани удирдлагууд оюу толгой төсөлд Монголын талын эрх ашиг хангахтай холбогдох зарим саналыг ерөнхий сайд оюун эрдэнд албан бичгээр ирүүлсэн байна. Албан бичгийн талаар ерөнхий сайд болоод улсын гурлын төр хорооны гишүүд хэвлэл мэдээллийнхэнд танилцууллаа. Rio Tinto Group болон Turkish Steel Resources компани хувьд оюу толгой төслийн Монголын талын эзэмшлийн 34% ногдох 2.3 тэрбум долларын өрийг 100% тэглэх саналыг засгийн газарт гаргасан байна. Ингэснээр өмнө тооцоолж байсан нийт 22 тэрбум долларын өр үүсэхгүй, бас хувьцааны 34% үнэгүйгээр эзэмших боломжтой болно гэж хөрөнгө оруулагч тал үзсэн байна. Харин Дубайн гэрээг энэ удаагийн загтлын илгээсэн өдрөөс эхлэн цуцалж дуусгар болгож байгаагаа Rio Tinto Group мэдгдсэн байна. Оюу толгойн далдуурхаан бүтээн байгуулалтын төслийн хүрээнд өмнө зарцуулсан хөрөнгөнд хөндлөнгийн аудит хийлгэж, Монголын талд ямар нэгэн хохирол учруулсан нөхцөл байдал тогтоогдвол хөрөнгө оруулагч тал хариуцлагыг хүлээх, ордын гүний уурхайг 2023 оны эхний агаст ашиглалтанд оруулах хүртэл хугацаанд гарах зардлыг хөрөнгө оруулагч бүрэн хариуцах саналыг Rio Tinto Group болон Turkish Steel Resources компанийн гаргасан байна. Бас оюу толгой компани засаглалыг хэрэгжүүлэхэд Монголын талын үүрэг оролцоо нөлөөг нэмэгдүүлэх, төслийн эрчим хүчний хэрэглээг Монголын дотоодын их үүсвэрээ сангах, байгаль орчинтой холбогдох нийгмийн засаглалыг сайжруулах чиглэлээр хамтран ажиллах саналыг засгийн газарт гаргасан байна. За энэ шийдвэрүүдийг гаргахад амаргүй байснаа илэрхийлээд, энэ нь одоо Монгол улсад хөрөнгө оруулагчдын зүгээс шилжүүлж байгаа томоохон хэмжээний үнцэнд бас цаашдын хамтын ажиллагааны чухал одоо итгэлцлийн суурь болно гэдгээ илэрхийлсэн. За мөн одоо улсын хурлын 92 дугаар тогтоолыг бол бид нар одоо ингээ хэрэгжүүлсэн гэж үзэж байна гэсэн ийм агуулгатай. За цаашлаад одоо гүний уурхай ашиглалтанд оруулахад бид нар хэрвээ оны өмнө энэ асуудал ингээд ажлын эсгийн төвшөнд одоо харилцан зөвшөлтөд шийдэгдвэл 2022 оны 1-р үеэр багтаан гүний уурхайн одоо бүтээн байгуулалтын ажлыг эхлүүлэхэд бол бидний зүгээс бэлэн байна гэдэг илэрхийлсэн ийм одоо бичиг байна. Мэдээж энэ бол бүх зүйл одоо өргөс авсан юм шиг нэг өдөр шийдэгдсэн гэсэн үг үл биш. Гэхдээ энэ бол зөвшөлтөд амжилттай явж сүүлийн 12 жил гаруй хугацаанд яригдсан асуудлууд төр хөрөнгө оруулагч тал буулт хийж тодорхой хэмжээний үр дүнд хүрсэн. Энэ нь дотоод талдаа илүү бас ихтгэлцэл ив нэгдлийг илэрхийлэхэд чухал. За гадаад орчин буюу хөрөнгө оруулагч талдаа бас бид нэр зөвшөлдөж чадчихна. Дараа дараагийн бас хөрөнгө оруулалтанд Монгол улс бас нээлттэй байгаа гэдгээ илэрхийлж байгаа чухал алхам боллоо гэж засгийн газрын тэргүүний зүгээс үзэж байгаа юм аа. Оюу толгой төслийн хөрөнгө оруулагч тал Монголын талын эрх ашгийг ангах чиглэлээр үр ашигтай саналуудыг гаргасан улсын хурал засгийн газар төслийг сайжруулах чиглэлээр нэгдмэл бодлого байр суурьтай байсны үр дүн. Энэ бол эхний алхам гэж улсын хурлын төр хорооны гишүүд тайлбарлаж байна. Ер нь бол амаргүй зүйл. Энд чинь бол нам дамжсан улс төр бизнесийн бүлгэлүүд холбогдчихсан. Манай намын бас зарим нөхд маань холбогдчихсан. Түгтээд байхгүй. Тийм учраас бол нэлээ улс төрийн зориг шаардсан ийм ажил. Тэгтээ үр дүн гарлаа. Ямар ч хэлээ гэсэн Монголын ард түмэн баялгаа үнэтэй авч ирсэн тэр 34% бол өнөөдөр бол тэглүүлж чадлаа. За хоёр дахь асуудал бол Дубай асуудал. Дубайг цуцлалаа. А тэгтээ цуцлахтаа бид нар ямар шаардлага тавьсан гэдэг тэр дагаж ирсэн зээлийг чинь авах шаардлага байсан юм уу? Авсан юм уу гэдэг асуудлыг тавьсан. Тэгэхээр бол одоо хөндлөнгийн аудит орж энийг нягтлая гэж. Энийг нягтлая. Үүний төлөө 2008 оноос бид одоо тууштай зүтгэл тэмцээ. 2017 онд 11 сараас эхлээд өдөр болгон чуулгантай өдөр болгон улсын хурл дээр энэ оюу толгойн хөрөнгө оруулалтын гэрээтэй холбоотой ажлын хэсэг гаргаа гэдэг энэ шаардлагыг тавьсаар байгаад 2018 оны 3 сарын 23-нд их хурлын дараагийн 57 дугаар захирамжаар ажлын хэсэг байгуулагдсан. Энэ манай ажлын хэсэгт бол бүх яамдын төрийн нэрийн бичгийн дараа холбогдох мэрэгжлийн хүмүүсүүд газар хэлтсийн дарга нартай одоо холбогдох ажил хариуцж байгаа хүмүүстэй ийм ажлын дэд хэсэг гараад бид нар маш одоо нэгт ажилласан. Оюу толгой бол Эрдэнтеэс 6 дахин том нөөцтэй дэлхийд нөөц хөлгараа одоо 3-т жагсдаг багтдаг ийм том ордоо. Үнэхээр ийм том ордоо бид нар хэвийн бизнесийн гэрээ зарчмаараа одоо ингээд цааш нь засаад явчихад явчвал Монгол улс гаднаас эдийн засгийн хувьд хараад биш болно, өөрөө ярихгүй болно. Энийн анхны алхмыг бол
энэ өчтөрийн ирсэн захаа ирж бас бидний бас баярлуулж байна. 2009 онд гэрээ байгуулагдсан, муу гэрээ байгуулагдсан 15 он дубаан гэрээгээр бүр муу дээр муухан дээр улцсан гэхчээр муутгсан Монгол улсыг өрөнд оруулах санхүүгийн ловер махинац явагдсан. За цаашид оюу толгой төслийн хөрөнгө оруулагч талын гаргасан сандлын хариуг өгөх, төслийн хүрээнд байгаль орчны асуудлыг хэрхэн шийдвэрлэх, дубаан гэрээг маргаа үсэхгүйгээр хэрхэн дуусгуур болгохоос эхлээд тодорхой зохицуултуудыг хийх шаардлагач үүснэ. Хоёр талын яриа хэлэлцээ үргэлжлэн гэсэн тайлбарыг засгийн газрын ажлын хэсгийн төлөөлөл өгөөд байна. Улаанбаатар хотоос сайжруулсан шахмал төвч гарахыг завдсан тохиолдолд зөвхөн сануулга харах хэмжээ авдаг байсан. За харин энэ сараас эхлээд сайжруулсан шахмал төвч тээвэрлэн орон нутагт зорчих юм бол хураан авч улсын орлого тооцоор болсон байна. Сайжруулсан шахмал төвч нэг шуудаа 1850 төгрөгөөр худалдаалж байна. Хөнгөлтөө үнээр худалдан борлуулж байгаатай холбоотой агаарын чанарын бүсээс гаргах зөрчил нэмэгцээр байна. Өнгөрсөн жил 3000 орчим шуудаа төлш, энэ жил 3200 орчим шуудаа төлш гаргахыг завдсан байна. Өнгөрсөн 7 оны нэгд өдрөөс за мөн одоо өнгөрсөн 7 оны 5 дахь өдөр нийслэлийн онцгой комиссийн даргын 15 тод тушаалаар энэ хяналт шалгалтын ажлуудыг бол эрчимжүүлж байна. Ингэснээрээ бол энэ түүхийн нүрс болон сайжруулсан шахмал төлш шиг улсын орлого болгох ийм одоо тушаал шийдвэрүүд гараад явж байна. Ихэвчлэн хувийн тээвэр хэрэгсэлтэд иргэд нэг удаадаа 6-аас 8 шуудаа төлж тээвэрлэн товчоор гаргахаар завддаг. Өмнө нь ийм үйлдэл гаргасан иргэдэд буцхыг зөвлөдөг байсан.